ороод идээд хин мэдэн удаа. Аа амар гоё намрын насаар өдрөдөх хэлчилж байна. Паркд шин тоглоомнууд ирсэн байна. Оо энэ маань яа чанга. Би нэг шинэ сонирхолтой хобби өөртөө бий болгосон. Тэр маань юу байсан бэ гэхээр зураг зурах байсан. Тэгээд багта бол би нэг амар сайн зураг зурдаг байсан. Тэгээд яа ч юм шууд нэг канвас аваад зураг зурхаа шийдсэн. Тэгээд зураг зурхад яг юу нээр гоё байсан бэ гэсэн чинь одоо айгүйх стресстэй үедээ яг ингээд зургандаа төвлөрөхөөр маш их тарих хамж байгаа. Би тэмдэг төгтөн мэтээ. Ичүүрэ하고 있었다는 것도 잊혀져야 잊은 거겠지. You gotta give me time, I ain't perfect but I'm trying to race you perfectly. 돌이키려 하면 너무 먼데 돌아보면 넌 언제나 얻게 돼. жижигэн нүх гаргаж нэг сантиметр дотор гэж жижигэн нүх гаргаад за тэмүүндээ 2-3 ширхэг ингээ өврэ хийгээд за буцаагаад ингээ болчих байгаа. За ингээд буцаагаад болно. За ингээ бүгдэнд нь ингээ жижигэн нүх гаргаж агаад 2-3 ширхэг тэгээд аль хүртэл хийх вэ гэдгийг харж байгаа. За ингэж яагаад 2-3 ширхгийг хийгээд буцаагаад болчих байгаа. Бас хитрхийн гүнд бол хэрэггүй. Үр маань өөрөө амсгалдаг учраас ингээд за нэг жоохон нүх гаргаад үрээ хийх хэмжээний нүх гаргах чинь. За тэгээд одоо лэтүүц буюу нэг салатын авч маань энэ хүртэл явж байгаа. За өмнөөс ингээд ногоон сонгоо маань болохоор энэ гурван нөгөө за энэ шигэ болохоор би одоо үлдсэн байгаа спинача хийн. За тэгээд спинача бас ингэ бичээ тавьчихна. За тэгээд ялгахад маш амар ингэ тэмдэглэе. Йой гарын дээр нь. За энэ үр маань харьцангуй юм том үр вэ? Спинач яа. Том үр болохоор бас харьцангуй амар үеж магадгүй. Яагаад гэвэл түрүүнийх бүр барихад маш жижигхэн байсан учраас бүр ингэ амар ихээр нь санамсаргүй бас 4 5 6 мугаар нь хийцэн тохиолдол байгаа. Эн дээр болохоор яг 3-3-аар нь хийвэл зүгээр юм байна.
хийхэд их амар юм байна. Нөгөө том болохоор баригдат сайтай. За хийсэн хүн өөрийгөө бас нэг харуулчихдаг юм. За 2 цаг байлгасны дараагаар маш сайн шуршээд өгнө. За шуршиж байгаа скотчор хүнсний скотч авсан байгаа. Тэгээ хүнсний скотчонд туссан одоо нөгөө нэг уснууд байна шүү дээ. Удаан хугацаанд байж хаах юм уу? Таглаж өгнө. What's the problem? Dog.